Тэр холбоотой асуудал бол их чухал асуудал байгаа маа. Тэгээд харамсалтай нь бид нар ерөөсөө хамгийн чухал асуудалтай хамгийн хойрог зохион байгуулалтгүй итгэв санаачлаггүй ийм л хамтах юм. Ирэх жил 36.7 сая тонн нүүрс экспортлно гэсэн. А тэр чинь түүхэндээ байгаа хамгийн өндөр тоо. Тэг яг өнөөдрийн байдлаар өмнө говийн 2 боомт ч одоо нийлээд 8.2 сая тонн яг өнөөдрийн байдлаар гарсан юм биш үү? Тэг энэ хоёр боомт чинь хоёулаа тэр 36.7 сая тонны чинь 30-аад нь бараг гарах байхгүй чинь 90% нь өмнө говийн хоёр боомт л гаргана шүү дээ. Тэгэхээр энэ хоёр боомт ч одоо өнөөдөр ийм царайтай л ажиллаж байна шүү дээ. Тэгээ оны эцэгхэд одоо энэ чинь хоёр хон сар дутуу байгаа ч дээ. Тэгээ 10 сая энэ жил тэгээ 10 сая 11 сая тонн гарах юм уу чинь тэгээ тэрнээсээ 3 дахин илүү одоо төлөвлөгөө ирэх жил тавьчихаа сууж байдаг. Тэгээд одоо засгийн газараас ногоон бус болгоно гэдээ одоо ингээд зарлцсан. Энэнд бол бүхэл байгууллагууд оролцох ёстой шүү дээ. Эрүүл мэндийн тэр вомтын захиргаа, хил хяналт. Өнөөдөр асуулгын хариунд бол зөвхөн зам тээврийн яам ирээд одоо сууж байгаа нь хангалт байхгүй. Зөв ч нөө одоо олон асуулт хариултууд авмаар байдаг. Вомт ч өнөөдөр ерөөсөө энэ удирдлага зохион байгуулалтын хувьд ямар ч эзэнгүй нэгдсэн зохион байгуулалтгүй тал тал тийшээ харсан баахан босоо удирдлагтай ийм л одоо байгууллагууд байна шүү дээ. Нөгөө засгийн газрын бүрэн эрхт төлөөлөгчгээ томилоод ажилласан тэр чинь юу нэг ажил хийж байгаа юм уу? Тэгээ сая энэ мэдээлэл чинь сонсохоор бомбын зөвлөлгөө 6 гинүү хэдэн гинүү байгууллага нийлээд хамтраад тэгээ бомбын зөвлөлийн дарга нь хилийн цэргийнхэн дарга ингээд шийдвэр гаргаа явж байгаа гэж яах юм. Тэгвэл бомбын нөгөө бүрэн эрхт захиргаач юу хийж байгаа нөгөө гол ажиллаа хийж байгаа юм уу? Тэнд очиод одоо ажиллаад байгаа гэдэл одоо өнөөдөр би мэдээ авах гэжсэн юу хийгээд байгаа юм? Нөгөө нэвтрэлч яг л хэвээрээ Бомт төр байгаа тэр PCR-ын шинжилгээ, тэр тээвэрлэл, зохион байгуулалт, тэр бөмбөлгийн хуваар одоо бүх юмнууд чинь эзэн байхгүй. Бомт нөгөө хөвчлөлтөд үцэс нөгөө хийгдэх ёстой асуудлууд чи бүгдээрээ зогсонгүй байтал ерөөсөө ямар ч эзэн байхгүй. PCR шинжилгээг ерөөсөө буруу хийгээд байгаа гэдэг асуудал маш их гарч байгаа шүү дээ. Наад Монгол талдаа яаж аваад байгаа гэдэг сүүтэс хүмүүс очисон гэх юм. Тэр нь эрг гарлаа л гээл хүмүүсийг хөөгд явуулах. Хотод ирэхээрээ зэрэг интернет төсвөлтөд үзүүлэхээр сөрөг гараад ирэх. За дараагийн дугаар тэврийн дэ цээ зөвшөөрлийг уурхайнууд нь эртхэ өгч хэрэгтэй. Төр аль болохоор олон зөвшөөрөл өгөхөөрөө зэрэг л ингээл хэл хахуул авилгал яригдал нөгөө хүрээний буцрыг яруул гэдэг шиг энэ гашуун сфатын буцрыг яруул далай цаашаа болчиход шүү дээ наад чи. Замбрааг юмнууд л одоо яригдэж хилэгдэж байна шүү дээ. Энийг нь аж ахуй нэгжүүд нь эртхэ өгчөөч дээ энийг. Дараа нь Чингэлэг тээврийн терминал гээд өчнөө хөрөнгө гаргаад 24-5 тэрбум төгрөг гаргаад одоо ингээд юм хийчихээ тэгэд хэзээ ажиллах гээд байгаа. Өмнө нь яач энийг ажиллаулна гэж цааталт. За 81 халтар сайт хариулна. Дараа нь Гүр Саран зохион төр сэт зөвшөөрлийн бүлхайл өөр гэдэг ирээд байгаа. За, Нарбатар гүшүүний асуултанд хариулъя тий. Энэ бомбт дээр оо нэгдсэн удирдлагаар хангахын тулд бомбын захиргаа гэдгийг шинээр байгуулсан. За, ингээд бас гашуун сухат бомбт дээр маань бомбын дид дарга, бомбын захиргааны дид дарганы хэсэг ажилласан. За, дараа манай яамнаас Лачин Жив генерал буюу бомбын захиргааны даргатай хамт очиж 21 хоног ажиллаад ирлээ. А цаашдаа энэ бас эргэж нэг ярихгүй болохгүй байна. Ягаад гэхээр нөгөө ковидын эсрэг хууль маань 12 сарын 31-ээр хүчингүү болоод дуусгар болчихно. А тэр хуулиар бомбын захиргаа гэдэг маань байгуулагдаа явж байгаа учраас энийг бид нар дараагийн засгийн газрын хурал дээр бас холбогдох яамдууд ярилцаж цаашдаа хэрэх вэ гэдэг дээр шийдлээ гаргая гэдэг ингээд явж байна. За Чингэлэг тээврийн терминалын хувьд тун аятайхан юм болсон. А яг одоо нөгөө технологийн хувьд бол гадаад яам айлын талтай юу Эрдэнэс 5 толгой уулуурхай яам оролцоод ярээ хэлцлийнхаа шатан дээр явж байна. Ойрын үед одоо бас нэг ийдэг үрдүн гарч болох гэсэн юм найдвартай байна. За одоо эрхэм хүчний дасгалын гамбит